Сайн Сайн байна уу? байна уу? За ингээд бид хоёрын хүргэж байгаа айхөө зэхөө нэртэй подкастын эхний дугаар хүрэхэд бэлэн боллоо. За, энэхүү подкастаараа бид хоёр Монгол ардын өвчтөндөө болон ардын дог сонсож үзээд өөрт мэдрэгдсэн мэдрэмж сэтгэгдлийн тухай сонсогчийн зүгээс ярилцах юм аа. Тэгээ эхний дугаарт маань сонгож авсан дуу маань Урхан онгор салхи гэдэг Монгол ардын айз мөнгөтийн дуу байгаа. За, Монгол ардын айдын өвчтөндөө Урхан онгор салхитэр юуны тухай юуг ер нь дуусгах юм болоо энэ тухай нэг товч мэдээллийн тухай хуваалцах уу? Тэгээ яг Урхан онгор салхи гэдэг дууг бол 1800-аад оны дунд үед зохиогдсон гэж ярьд юм билээ. Зохиогч нь болохоор Данзан Аравжаг зохиосон гэж ном сурвалж дээр бол тэмдэглэгдсэн байдгийн л. Тэгээ яг тухайн үед би амьдарч байгааг болох мэдэхгүй байна л та. Яг Данзан Аравжаг зохиосон үгүй гэдгийг. Гэхдээ ерөнхийдөө ном судар дээр тэгж бичигдсэн байгаа бол бас үнний ортой зөв бахаа гэж байна. Тэрний нотлох нэг баримт нь болохоор Нэм гаваа найруулагч 97 онд хийсэн Төвчин хутагтын сахиус гэдэг Монгол кино байгаа байхгүй. Тэн дээр Урхан онгор салхиын тухай ингэж ярьдیں۔ Тэрийг үзвэл яг үнэн үү шүү гэдэг нь мэдэх боломжтой. Үнэн үү худлаа яг нэ? Үнэн үү худлаа юу гэдэг. За тэгээд Урхан шишиндээ мөчөөлөхөж дайсагнсан тэр тестүүдийг цааш нь харуулж томилгоогүй цагт та нар хүрээнд иргэж ирэх нүүргүй. Энэ үед яг нэг тийм юм хариуцлагатай гэдэг тэр нэг юм зэрэг гэхдээ ингээд Аравчаг авах гэдэг энэ хүрээний хамбын явуулсан нөгөө хоёр элч нь байгаа байхгүй. яг юм шүү дээ. Эмэгтэй хүний хин гэж бодож байна. Нэг уртын дооч маа зэн. Энэ ч Харахад л энэ хоёр хүн алхаар гэж яриад байна. энэ юм яг ингэж морин заа бодосыг алах юм уу ч юм уу тий. Тэгээ киног нь үзүүлэх болсгоо зөө. Алхаа нь мэдээд явуулсан элчийн аль үжээ мэдсэн байт. Арчаа иймэрхүү хоёр хүн ирэх гэсэн. Ийм сайхан дууг ямар хүний өр зохиосон болоо? Энэ дууг та Викторийн цааш нь харуулах гэж яваа. Аравжаа хутагт үгтэй дамтай зохиосон юм да. Юу? Арич үгүй л гоо. Тэмдэрсэн мөн хүнээс ийм сайхан дуу гарна гэж юу? Ядагчи Аравжаагийн зохиосон дуу шүлгийг мэддэггүй хүү юм аа да. Аравжаа хутагт Хурмавт тэнгэр үлэмжийн чанар Урхан хонгор гээд олон сайхан дуу зохиосон доо. За энэ дээр бол зохиосон гэдэг бүр оруулж ирсэн юм шиг оруулсан хэлсэн байгаас. Тэгэхээр яалч бүр Данзан Аравжаа зохиожээ гэж итгэж болохоор зөө. Тэнгүүд юунаас үүдэж зохиосон бэ гэж бас асуудалтай заа. Юунаас үүдэж? Аха. Одоо ямар нэгэн дууг чинь зохиоход нэг үүдэл санаа хэрэгтэй шүү дээ. Зохиогч нь. Тэнгүүд номон дээр нэг түүх уншихад ингэсэн байгаа. Данзан Аравжаа одоогийн Сүхбаатар аймгийн нутагт байхгүй нөгөө тухайн үед бол одоо Манжин сүргийн адуучин хүн шүү гэдэг хошуунд явж байгаад нэг ноёны охинд сэтгэл алдраад түүнийгээ санагалзахтаад зохиожсон дуу гэж тэмдэглэгдсэн байдгийг л. Тэгээ яг хин гэдэг хүн тасаад тэг зохиосон уу мэдэхгүй л дээ. Би нөгөө хайр сэтгэлийн асуудал юм чинь Данзан Аравжаа би тэр охинд дуулаад тэгж дуу зохиолоо гэж хүн болгонд яриад яваагүй болох гэж бодчих. Тэгэхээр бас нэг ямар учраас зохиосон бэ гэдэг нь бас нэг эргэлзээтэй байж магадгүй. Гэтэ яг өвгийн хөвөд үзвэл яалтгүй тийм нэг хайр сэтгэлийг нэг хүнийг өгүүлсэн, санагалдсан, түүндээ очихыг хүссэн тийм тэмүүлэл мэдрэгдэж байгаа. Чи өвгийн уншиж үзсэн үү? Шүлгийн. Ерөнхийд нь бол яг нэгдүгээр одоо нөгөө хамгийн ихний төрлийг нь бол одоо сонсогдол байж байгаа шүү дээ тийм. Яг бүтнээр нь одоо бүх төрлийг нь уншиж үзэхэд бол бас яалтчгүй
нэг тийм хайрлсан тий ингээд нэг тэр хүнтэйгээ уулзсан тэгж яваад тэр хүнтэйгээ л юм уулзсан гэсэн Тий. санааг бол илэрхийлээд байдаг тий. Тэнгүүд тэр чи одоо зарим ном сурвалж дээр урхан онгор салхич 12 төрлөختтэй буюу 12 банттай мөртэй байгаа штэ. Тэнгүүд зарим ном дээр 7 мөртэй, зарим дээр 8 мөртэй гэд 3 хувилбар байгаа хгүй. Тэнгүүд одоогийн байдлаар бол дуулагдсан хувилбар нь бол эхний нэг мөрийг дуусан байгаа штэ. Тэгээ урхан онгор салхи нь ингээл нөгөө нэг яг хүмүүст хүрснээрээ юу? тий. Дуучдын дуусан байна. Тийм бичлэгүүд нь яг эхний нэг төрлөөр дуусан. Тэгээ яг бүтэн 12 төрлөөр нь дуусан дуучин байдаг болов. Саяхан нөгөө нэг судлаач дорж тагхгүй. Ийм төрийн их 9 том айзан дууг ингээд бүх төрлөөр нь дуусан. Тэнгүүд хоёулаа энэ дуунахны шүлгийг уншиж бол бас сонирм бах те. За. Чи уншаад өгчихгүй. Урхан хонгор салхинд нь уулын мод ганхнаа. Буйхан замт тэрмэн удах тусмаа санагдана. Хөх баглахар модонд хөхөөшөө донготно. Хөөхийн үеийн сэтгэлийг хөдөлгөх янзтай. Халууран анхах зүлгэнд хальж мэлтрэх голд хамаг шувуу ганганахад харин нь илдв санагдана. Харин нь илдв санагдана. Харин илдв санагдана л гэсэн үг байна л та тий. Харин илдв санагдана. Үүлэнг дариглан өндөр хангаан шилт ингийн цэцгэс найгаад өөрийн нутаг санагдана. Хайрт хүний өрн хатраа сайн цагаана. Хавталсан цойж унах маань харж мордох янзтай. Хар элэх тултай ханилд суухад бэрхвээ. Түүнээ гэж сануул төвдөж юундаа суух вэ? 10 хэдэн настайдаа аав ээжийнхээ атганд идэр насаа гүйцэхэд эргэж юундаа хорогдох вэ? Зэрлэг бүргэдийн зулцган жигүүр өдөөнд гүйцэхэд уучин огторгууд нисхийг олон бүгдээрээ мэднэ гэсэн 8 төрлөг байна. Би энэ яагаад 8 төрлийг сонгосон бэ гэвэл над тийм үгийн илэрхийлэмж нь гоё санагдаад байхгүй. Бусд 12 төрлөг мөрлөг нь болохоор нэг мөртийн агуулган дараагийн мөрттэй адилхан ингээд татагдсан болохоор би сонгоогүй. Харин энэ 8 мөрт бол илүү тийм дотоод сэтгэлийн тийм илэрхийлэмж нь амар гоё надад санагдсан. Жишээ нь ингэж байхгүй. 10 хэдэн настайдаа аав ээжийнхээ атганд идэр насаа гүйцээхэд эргэж юундаа хорогдох вэ гэсэн юу л баралж өмнөх амьдралын хүрэнсэн байхгүй тий 10 хэдэн настай баг. Дараагийн хамгийн сүүлчийн төрөл нь болохоор ингэж байна. Зэрлэг бүргэдийн зулцхан жигүүр сөдөө гүйцэхэд өөжин могторхууд нисхийг олон бүгдээр мэднэ. Тэнгүүл энэ мөртөөс одоо энэ төрлөөс харахад тий яг тийм нэг тэр хүндээ сэтгэлтэй хүндээ очиж нийлнэ очно гэсэн тийм нэг чин шийдэн сэтгэлийг илэрхийлээд байгаа хгүй. Надад л тэгж санагд. Тэгээд энэ сүүлийн 2 мөртөөс гоё санагд. Идэр насаа гүйцэхэд эргэж юундаа хорогдох вэ? Уучин могторгууд нисхийг олон бүгдээр мэднэ гэсэн юм тий. Гоё тийм зоримгхон илэрхийлэмж байгаас тий. Бас байж алхаа л юм. Тэнгүүд за ингээд шүлэг нь бол ийм тухайн үед тэгээд данзаа хариуч чинь 1800 он. Одоо 1800 он гэдэг чинь манжийн иргэшээлд байсан Монгол орн шүү дээ тий. Тэгэхэд бас ийм боловсролын төвшмөл өндөр байсан байгаас тий. Яг бүгдээрээ биш ч гэсэн нөө. Тий бүгдээрээ биш ч гэсэн. Яг тэр донд байсан. Хүмүүс арай л өөрөө. Тэгэл шүлгийн ийм сайхан шүлэг байна. Хоёлаа дууч ямархуу янзаар дуусан гэж сонсч үзье заа. Тэнгүүд миний олсон хөдөлбөр бол эмэгтэй дуучин дуусан байгаа, эрэгтэй дуучин ч дуусан байгаа. Тэнгүүд төв алхын алдарт уртын дуучин Намжилт гэж хүний дууснаар ингээд сонсгол л штэ. За сонсцгоё. Тэнгүүд эрэгтэй хүнээ хоолоогоор дуулангууд штэ. Надад илүү нөгөө би чинь байнга анх сонсч эхэлсэн үеэс л нороо банзадван дууснаар сонссон байхгүй. Тэгэл таалагдаад одоо бараг 2 жил гарan сонсож байгаа байхгүй. Урхан салхи. Тэнгүүд эмэгтэй хүний хоолоогоор гоё санагдсан гоё цээлхэн байгаа.
Тэгмэд яг энэ намжлагын дууснаар ч юм уу ингээд сонсонгод илүү тийм хөгжинлэг бичсэн зүгээр ингээд гоё тал тэ адууны бичээр ч юм уу зүгээр дуулж байгаа юм шиг гоё тийм яг нэг хөдөө хээр бодогдоод зүгээр нь хөгжимгүй ангаар нь дуулвал илүү гоё юм шиг санагдтыг. Тийм Яг үү. эрэгтэй хүний хоол болохоор эмэгтэй хүний хоолоогоор сонсонгууд яг ч юм хөгжим орохгүй болох тэ хөгжимтэй бол бүр гоё. Эрэгтэй хүнийг бол яах вэ? Адууныхаа бичээр тэ хээр үдэ хамт мөр унаар хамтдаа явж явах тэ аялж байвал гоё санаг. Чам Надад бол бас нөгөө ихэнхдээ л бас яг эмэгтэй хүмүүсийн хоолоогоор дуулж эмэгтэй хүмүүсийн дуулж байгааг ерөөхдөө ихэнхдээ сонсч ийсэн. Одоо тэгэнгүүт ингээд доош тагхгүй бас нэг дуусан нэг бичлэг байдаг шүү дээ тий. Тэгэнгүүт бас энэ намжлагын дуусан бичлэгч гэсэн одоо ерөөхдөө ингээд нэг тийм нөгөө байнга сонсдог юм эмэгтэй хоолойнуудаас илүүтэйгээр ингээд надад бол ингээд нэг өөр юмнууд ингээд бодогдуулдаг. Одоо чинь ингээд таны хэлж байгаачлан тий одоо нэг юм ялцчгүй юм ахуй бодогдоод нэрэл юм адууны бэлчээрт ч юм уу тий хоньны захад ингээд дуурайд явж байгаа юм шиг. Нэрнгээсээ л нэг тийм өрхөн гол шиг тий уяхан гол шиг тэр хүүтэйгээ ингээд хүүтэй ингээд удах тусмаа дасдаг та гэд ингээд нэг тийм яг ингээд хажууд байгаа юм шигээр мэдрэмж төрүүлж чадчих байгаа юм шиг. Гоё нэг нөөлгтэй төвшгтэй хоолой сонсогддог гэсэн яг тийм энэ эрэгтэй хүний хоолоогоор сонсохоор над хийдэг өвөөмс бодогдоод байгаа юм шиг те. Яг нэг гэрээ хаяанд дуулаа сууж байгаа юм шиг өө. Тий яг нэг хатуурт дуулж байгаа гэсэн те. Ямар ч нэг хөгжим данго. Тэнгүүд дөрж давхгүйн дуулснаар болохоор гэтээ энэ нөгөө жоохон дээрийн бичдэг болохоор жоохон тийм чанарын хувьд муу. Тухайд бол техник технологиг хөгжөөгөө л байсан байна. Тэнгүүд дөрж давхгүйн дууснаар тийм байна. Тэгвэл танд одоо энэ дуурчдын дууснаас яг аль дуучныхын дуусны илүү сэтгэл төрүүлдэг вэ? Аль нь илүү гоё санагддаг вэ? Би бол анх өөрхөн онгор салхитай танилцсан бол уус Норбацдгийн дуулснаар танилцсан байхгүй. Норбацдгийн дуулснаар сонсч эхлээд тэгээ сүүлд одоо онгорсноос 3 сараас хойш бол би Бадман дуучны дуулснаар илүү сонсоод байгаа. Сүүлийн үед.
Бадан дуучны дууснаар бол гоё надад бол. Илүү таалагдсан бахан тий. Гэтэ мэдээж нуруу банцдгааны дуусандаа өмнөж шүү дээ. 2 жил гараа сонссон чинь тий. 2 гарааг сонсоод. Надад бол бас яг нуруу банцгаан дуусна илүү таалагддаг. Сонсоход ингээд яг тэр нөгөө нэг одоо зигээд тийшээ явдаг хэсэг аа шүү дээ. Тэр хэсэг нь бүр яг юм гээд бүх юмнаас нэг татарч байгаа юм шиг мэдрэмж төрөлдөг. Тийм болохоор нь сонсох дуртай. Яг ингээд нэрнгээсэл нэг тийм өрхөн хонгор салхитэй хавар болохоор яалтчгүй ингээд та сая 3 сараас хойш сонссон гэсэн шүү дээ. Хавар болохоор яалтчгүй нэг тийм энэ дуу ингээд байх ёстой юм шиг санагддаг. Яг ингээд тийм ээ тийм гэж ингээд бодогдолдог. Тэгээд яг ингээд нор банцгаан тулснаар өөлөх. Хавар гэснээс би анх сонсоод хавар яагууд хамгийн анх бууж ирсэн дүрслээ штэ. Миний одоо 20 онд чинь коронагийн жилээс штэ. Тэгэхэд ажил завсарлцсан. Тэгээд би хотор манах гараа тэгээд адавтайгаа хотор тавьчихсан. Тэгэл нэг хавар болоод гайгүй ногоо цохойгаал ингүүд гайгүй ногоон цадгаал хотор буцгаал. Ингүүд чинь тэр хотроо явах чи одоо бол хэцүү штэ. Хөөж дуусан тий. Тэнгүүд яг нэг жоох нэг 10 хончвол ногоон цадчих гээд идэв тий. Гайгүй мал твэрч гэдэг. Тэгээ нэгсэн чинь нэг яг тэр хавийнхаа айлуудад бас тэгээ айлууднаас нэг 10 хоног байлгах маяг байгаад байдаг. Тэнгүүд яг хавар болоод өөр унаад ирэнгүүт яалч хүн малын сэтгэл яалч нутг руугаа тэмүүлдэг юм байна. Яг тэр зураглал боос байхгүй. Тэр яадаг вэ гэвэл айл годог нэг дээр ороо болохоор адгаа усалдаг. Бууж. Тэнгүүд яг ингээл ороо тав мав үед ингээл адуу нурц өөрсдөө ингээл ходог руугаа цуугаал ирдэг байхгүй. Хатраар. Хойд уулнаас буугаал. Яг тэгэл тэр зураглал бол ингээд тоос татуулаад ингээд салхи хаанаас энэ салхины урууг ингээд адууны хөлөөр босон тоос ингээд намраал. Тэгэл ходог дээр зогсож чаддаг бас гоё л доо. Яг тэр өмнөх 20 оны тэр юу тусан гэж. Спорт явж явах үеийнх нь яг тэр дүрслэл ингээд бодог байна тий. Сэргсэн. За тэгвэл хоёлаа ингээд энэ дугаараа жаргаагаад сүүлд нь өрхөн хонгор салхи гэдэг дуу норуу банцдгаан дууснаар сууж үзье. За тэгээ норуу банцдгаан дууснаар сонсгоё. Өөр юм ярих гэсэн үү? Үгүй. Бас хөгжмийн эхлэн гоё те. Яг энэ бичлэн.
За юм байна да. Гайхалтай. Янзтай. Гой. Яг хотын дог гоёын мэдрээд, сайхныг мэдрээд сонсол гоё. Тэг мэдэрч эхлэхээс өмнө бас хэцүү. Хэцүү шттэ. 10 жил мэлдээд сонсдогчгүй байсан. Бараг сонсвол унтахаар байлгаа. Тэгээ үгийн ч ойлгохгүй те. Тэг аян ч бас нэг яг ингээд за уг нь бол ингээд тодорхой бас нэг юм айгүй гоё аялгуулаг яваад байгаа тэрнээсээ л тогтоогддггүй. Тийм барьж авах үг байхгүй учраас ойлгохдохгүй байгаа учраас ингээд баригддаггүй л юм шиг байна бодохоор. Би л хотын дог яг анх 13 онд хөөх айлын сонсоод за ер нь энэ дог сурах юм байна. Сонсонгуутай. Тий. Сонсоодаас тэгээд тэр чи яг нэг 17 8 9 гэл настай болчихж байгаа шүү дээ. Тэгээд гайгүй тэр чинь нөгөө унаг таамагны найр майран дээр бас нэг дуулах хэрэгтэй, нэг 3 дуутай байх хэрэгтэй. Тэр үднээс хөөхөн айлгыг сурыг гэж боддог сурсан байна. Тэр нэг хөөхөн айлгыг дуулах юм бол хүмүүс түрээд дуулчихар хэмжээндээ ч тийм. Энэ бол хүмүүс мэддэг. Хамтдаа ингээд дуулчихар. Хотод яг зүгээр нь унаг таамагны найр майран дээр ганц хоёр дуулна л. Тэгэхээр ер нь бол мэддэг хүн л ер нь хоордоо баг гэж байх. Яг 4 нас хөөх айлгыг мэддэг хүн ховор. Харин 4 настай айлгыг бол мэддэг хүн мэрсэр байдаг байхгүй. Тэгж л анх уртын дуу танилцж эхэлсэн үү. Тэгэл яг 20 оноос тэр короны жил тэр хоторт байхдаа л илүү сонсдог болоод тэр хоторт байхдаа нөгөө өдөр болгон төмөв орж чадахгүй шүү дээ. Хүний нутагт байгаа. Тэгээд 7 хоногт нэг удаа нөгөө бензин тасаа авахгүй л сумын төв ордог гэсэхгүй. Тэр хоторлдог аймгийнхаа. Тэгэл сумын төв оронгуудаа дата аваад пэс орно, YouTube орно, сонсох юмнуудаа татж явна. Тэр үед яг 90 бор харцаг Эрдэнэсгийн оног хөөх айлан 3-аа татж аваад тэгэл хөдөө очил гэртээ сонссон шүү дээ. Яг ингээд хөдөө гэртээ сонсож байгаа үед яг илүү ойлгогдож байгаа бах тий. За ер нь бол ийм тий морийг ч угаасаа хөлтөн сууж барих хэрэгтэй юм байна тий. Хөөхөн халуун хөлтөн сууж бариараа тий ингээд яг тэр ахуйдраа бүр гоё л да яг нэг цогцлон тийм ээ тий. Тэгэхгүй яг ингээл хотын төвжээнд сонсоо бас ямар хөдөө сайхан уулын ороод ир сууж сонсох шал өөр л тийм авах мэдрэмж нь бодох бодол нь өөр. Тэр утгаар чи анх одоо чиний талаар ярив. Хотын дуутай хизээ танилцсан. Яаж дурлж эхлэв? Ямар дуу чамд нөлөөлөв? Анх биштэй. Mask production хошин шиг. Тэрэн дээр юм арга өрсөн амар гоё ихч гарч игээд. Тий би мэднэ тэр чинь. Тэр чинь нөгөө оддын ирэлт баха тий. Оддын ирэлт үү авьяас асгарсан. Алтан шагаамаа гардаг юм үсттэй. Алтан шагаа юм шиг тэр чинь mask production биш. Алтан шагаа гардаг штэ. Гүү штэ алтан шагаа чинь нөгөө нэг шинэ үеийн хошин шиг юм. Тийм үү. Шинэ үеийн нөгөө боё нөгөө нэг боётой хошин шиг алтан шагаа. Маскын хошин шиг чи нөгөө арга үрээд гарч ирээд дуулж дордог юм үстэй. Нөгөө баяр магна энтер үүдэн штэ. Тийм. Тэрнэр алтан шагаа гардаг. За тэрнэр ингээд ийм арга үрсэн амар гоё ихч гацсны бор ор юм бэл цогоод байлаа. Яг ингээл нэгээд дуулсан ч ваа. Яг тэгж л анх хортны нөхөд. Амар гоё царайлаг ихчтэй. Царайг нэг санахгүй юм. Царайлаг нь санаад байна. Ямар ч дуулдгийн санаж байна. Яг ийм амар гоё ихч гаж ирэл ийм арга үрчил. Яг үндэ тэнд ингээд ийм өчнөө олон ингээд хугацааг бэлдэж тэр тэмцээнд бэлдэж өнгөрүүлсэн тийм оролцогчдын дүрээр ингээд бусаж жүжигчин жүжиглдэг штеп. Ингээд зүнэх бэлтгэл хийсэн. Гэхдээ яг үндэ ямар ч бэлтгэл хийгээгүй тэрэнд ингээд зорж бэлдээгүй хэрнээсэл зүгээр л ингээд ахуйдаа ингээд дуулаад явж байгаа нэгээд амар нэг шүүгчдийнх нь хүсч хүлээсэн хайсан хүмүүж таардаг штеп. Тэгээ яг тэр хошин шогийг авах үзэл энэ утга танилцсан үн тэр тэгэл дурлцсан юм. Үгүй тэгээд дурлаагүй штэ. Зүгээр ингээд нөхтийн нөгөө за нэг ийм л юм байдаг юм байна да гэж бодсон үн. Тэрний дараагаар олонгоц юу яасан? Нэг ахлах ангид 12 дугаар анги хацаал ах юм яалтчгүй ингээд би юу суртын доо мэдхгүй. Манай аав ээж өвөө юм ялан ч мэдхгүй. Тэгээ ингээд 10 дугаар ангид илүүдээ яг юм уртын дуу дуулахаас өөр аргагүй болсон байхгүй. Заавал уртын дуу сурцсан байх хэрэгтэй тэгээд анх юм хөөрхөн айлууныг хөөрхөн айлууныг л хамгийн амархан дууд сурыг гэл хайгаад хөөрхөн айлуун би бас анх хөөрхөн айлууныг сонсч байсан байхгүй. Яг ингээл хөөрхөн айлууныг л сурыг хамгийн амархан дууд. Угаасаа таач тэгж бодсон нь хөөрхөн айлуун хамгийн амархан гэж бодсон нь эсвэл яг хөөрхөн айлууныг авсан гэсэн. Яг чихэнд наалттай ер нь боломжийн санагдсан баг л та.
Аха. Надад бол төөрхөн айлууныг ингээд айгүй амархан бистрик юм. Одоо ингээд бистрик тэгээ ингээд хүмүүсийн хамгийн их сонссон байж боломжийн хамгийн их сонссон байх боломжтой хөөрхөн айлуу юм байна лээ. Одоо ингээд бодоход. Тэгэл анх ингээд за ингээд хөөрхөн айлууныг сурч би угаасаа ардын дуулдаг ингээд сонсч өссөн болохоор мэдчихсэн ингээд манай аав хонд явтаа ардын дугаа дуулна тий ингээд гэртээ зүгээр ингээд гэхэд тий альмаа гэд ингээд хүрнэ гэдэг шиг ингээд манай аав юм ардын дунд айгуу дуртай хайртай байхгүй тэгээ тэрийг ингээд дуулах дуртай. Тэгээ ардын дуу сонсч өссөн болохоор ер нь бол ингээд бас дуулж чаддаг байсан юм шиг байгаа юм. Тэгээ ингээд уртын дуу дуулах хамгийн боломжтой нь байж тараад сургуультай. Тэгээ манай сургуулийн багш ингээд дуу хөгжмийн багш маань намайг ингээд за ингээд ардын дуу уртын дуу ингээд сураа минь ингээд хэрэгтэй байна гэд. Тэгэл ингээд сурдаг баатар болоод бичлээ. Үгийн бичиж авъя да гэд. Тэгээ ингээ үгийг ингээд бичээд яасан чинь үг нь ойлгохгүй. Хөөхөн халиун гэсээ тэгэл ойлгохдохгүй. Яг юу гэдэг байгаа болоо энэ одоо яг яагаад байгаа болоо гэд үг нь ойлгохдохгүй. Аян тогтоохгүй амар хэцүү. Тэгэл нэг дэсэн дөрмөнөр дэмчгэн гэдэг шиг тэг ингээ Google дээр ингээд үгийг бичиж хайж аваад ингээд дууны үг гэж хайж аваад ингээд уншаал заа ингээд дуулаад байна гэдэг. Яа сонсч ирсэн. Одоо л яг гоё амтанд нь орцсон л явж байгаа шүү дээ. Тийм одоо ингээд өөрөө сонсдог болоод дуулах гэж оролддог болоо. Тэгээ ингээд явж байгаа болохоор яг үнэндээ уртын дууны тэр нэг дөрвөн мөр ингээд нэг төрлөг болж байгаа тэр нэг та түрүү хэлсэн нэг ингээд өрхөн онгор салхи гэсэн чинь 12 хүүгээс ингээд тэрийг 3 4 минут болдог гэж. Тэгээд тэр нэг 12 хүн үгэнд амар их юм багцдгийг агуулгаддгийг ингээд мэдээд ингээд уншаад хэлэхээрээ ингээл хүмүүс амар дуртай одоо ч гэсэн ингээд сонсдог ингээд мэдэрдэг ойлгодог хүмүүс байд юм байна гэж бодсон. Гэтэ уртын дуу бас тийм амархан дуу шүү дээ амар хэцүү те. Тэгээд яг тэр айзмын уртын дуу их том дуунууд бол яг хэцүү багийн хүнд болохгүй. Гэтэ бол яг сонсоход бол үнээр гоё. Тэгэхдээ заавал айз өгөхгүй бистрик дуунаас ч надад ихэнд амар хэцүү санагддаг шүү. Тийм амар хэцүү санагддаг. Нөгөө нэг ойлгох хүртлээ яг юу дуулаад яг юуг илэрхийлээд байгаагаа мэдэх хүртлээ амар хэцүү юм шиг. Юм болоод одоо бодоход ингээд үнчин цагаан ботох өсгийнхөө эрхийн ингээд буйлна гэдэг ингээд нэрэл үнчин ботох тэг ингээд өсгөөд ингээд буйлж ин да гэдгийг мэдэх ингээд бодох ингээд нэг толгой дотор ингээд төслөг хүртлээ ойлгодоггүй юм шиг санагдсан. Тэгээ одоогийн байдлаар шүү дээ залуучууд ер нь хэр уртын дуу ардын дуугаа сонсдог сонирхдаг бол миний бодлоор бол бас яг байхгүй гэж хэлж чадахгүй хаа. Яг ингээд над шиг ойлгохгүй байжгаад ойлгодог болсон тий сонсохгүй байжгаад нэрийг гоё юм биш үү гэж боддог болсон хүүхдүүд байгаа хаа гэдэгт итгэлтэй байна гэж найдаж байна. Миний хувьд л одоо миний эргэн тойрон ингээд найз нөхөд ч юм уу дүүнэр яг уртын дуу сонсоод ардын дуу сонсч байгаа бол ер нь л байхгүй гэж болно заа. Яг л ил үл мэддэг байхгүй тий. Тэгмэл ганц миний мэдхээр ганц л манай найз гэдэг тэр бол ардын дуу сонирхдаг бас дуулыг яаж сурах сонирхолтой тийм л юм. Бусдаар бол нэг тийм залуучууд нэг хөвчлэн өөр л дуу сонирхож байна л да. Нэг жоохон хоцрогдож байна те. Энэ хотын дуу чинь тэгээд тэр болгоо нөгөө дуулдаг хүн ховор. Тэгээд одоо яг ховор болохоо нөгөө дуулдаг хүмүүсээс өв залхамжилж авж байгаа өв тээж байгаа хүмүүс нь бас ховорж байна те. Яг нэг мэрэгжлийнх нь л байна да. Тийм яг нөгөө зорж сурж байгаа хүмүүс л зорж судалж зорж уншиж зорж сонсдог байхаа. Дээр үед ч л одоо бас найр майрн дээр бол уртын дуу дуулдаг хүмүүс байсан шүү дээ. Миний багт л авдаг өвөө уртын дуу дуулж ах шиг санагдтыг одоо санагддаг. Тий би чинь бага багс 3 4 настай өвөө дагаал найранд яв. Тэгэхэд л дуулдаг байсан. Тэгэл мэдээ орсноос гайг ухаан суугаад яаснаас биш. Яг тийм уртын дуу дуулж байгаа юм бол тэр болгон таараагүй. Би бас яг дэрэгдээс нь ингээд нөгөө 10 жилийн сурагч явах тэр сонсож байгааг байхгүй. Яг ингээд миний хажууд хин нэгийг дуулчихаг би огт сонсож байгаагүй. Тэгээд илүү ингээд нөгөө нэг анх ингээ хөөрхөн айлууныг бичих гэсэн чинь бичигдгөө ойлгогддоггүйсэн юм шиг байна. Яг ингээд сонсож өссөн тэг ингээд ахуйн бүрдсэн тийм нөхцөл байдалд хүүхдүүд ч хэлэхгүй хүмүүс ингээд илүү автдаг болоо да гэж бодож байна. Гэтэ энэ уртын дууган дээр яг ойлгоод ухаарад чинь өөрт нь гоё мэдрэмжээ аваад хэлсэн үнэхээр гоё. Тэн дээр нэг юу гэдэг л та.
Альч балруугаан залуус дүүнертэй бүр гიშгэлгээд идэв штэ. Тэн дээр нэг мөртээд байхгүй. Тэгсэн чи юу ямар хөө агуулгатай гэвэл чи чанга страт хөгжмийн аялгуунаас илүү учирлаж аргацсан ардын дундаа чи таснаа гэсэн мөртөд идэх байхгүй. Тэнгүүд яг нэг гайгүй эмний наад цаанаадахыг ухаардаг болгоо л нэг 20 гараа л тий. 20 насны өндөрдөг дээрээ сэлгээд да. Яг эмний учрыг нэг гадралдаг болоод ирэхдээ яг тийм ардын дуу муу утын дуу сонсвол илүү гоё ойлгоод юмыг арай өөр өнцгөөс тийм бодох гэж харах гэж хичээдэг болох юм шиг санагдав. Ааха. Нэрэл нэг тийм дээ. За бас тийм ч байж болох юм да гэж нэг тийм нэг хүн болгоныг юм болгоныг нэг хүлээн зөвшөөрдөг. Зөвшөөрүүлж чаддаг юм шиг. Өөрчр бол тийм юм. Ингээд одоо жишээл ингээл хотод ч юм уу 4 ханы донд ингээл суугаал юм хийлэн штэ ажил. Ямар оюуны ажил мөжлийг юм бодох. Ингээд гацааны үед ордог штэ. Хөдөө гараад юм уул толгой дээр хярдаар ингээд явж хад шаал өөр юм бодсон тий. Бодлол өстэй хамаагүй ингээд нэг чөлөөтэй санагдаад. Тий. Тэрнтэй адилхан уртын дууг яг тийм тухайн орчин нөхцөлд сонсвол бүр гоё. Уужраал явчихдаг л та. За тэгээд болоо өнөөдрийнхөө дугаарыг ингээд энэ үргээд өндөрлөе доо. Бид хоёр ингээд Орхон ангар салхи дууны тухай судалж мэдсэн, уншсан, сонсон зүйлхийн тухай хуваалцлаа. Тэгээд энэ бүх зүйл маань болохоор сонирхогчийн, сонсогчийн зүгээс өөрсдийнхөө хэмжээнд судалсан зүйл бас бид хоёрын хувьд ингээд мэдсэн тэгээ энэ дууг сонсоод мэдэрсэн мэдрэмжийн тухай ярилцсан юм шүү. Хамтран ажилласан Жанахаар морин хуурын музей хагч нартаа баярлаа. Баярлаа. Баяртай.